Remnant. Remnant. Юу хийж байна? Үгүй хичээл. Маргааш бол энэ дараа шүтээ. Миний хувьд л нэг асуудал байхгүй байгаа. Би угаасаа нэг юм нийтчих юм болохоор бүгдэнтэй ингээл айлах тотносгоод хичээж байгаа. Тэгээ манай нөгөө хүмүүс маань ч гэсэн аягүй гоё нийтдээ чадчихаа. Энд байрлуулж байгаа юм аз бол давуу юм гэх юм бол интрай бол тотносч юм л да. Бид тийм л тос тостай байсан бол нэлийг зурагтай өдөр миний харна шүү дээ. Тэгээд яг надад дотор өнгөдөхгүй нэг жоохон жог хийчдэг тэнгүүд гомдох маяг юм шиг тийм асуудал юм л хэвчих шүү дээ. Тэгэхээр миний гоё мэдээд мэдрээд тэгж явж байгаа юм даа таатай. За ердөө би нөгөө нэг сүул нэмэгдэж орж ирснийг танаа мэдж байгаа. Тэгээд ингээд эхлээд орж ирэхэд жоохон угаасаа л хэцүү шттэ. Тэгэл за хаста яанаа гэл бодчихсон чинь яг миний бодсноос арай илүү гоё ясан. Намайг гоёор хөтөлж авсан манай багийнхан манай артистууд маань тэгээд айгу мундаг авьяастай чадвартай хүүхдүүдтэй цаг ингээд байхаар угаасаа дагаад бичихсэн. Ингээд зоригч оо тээ улам илүү зоригтой хүрэх юм талд аюу тийж хичээж явж байгаа тийм. Уран бүтээл дээр би ч яг сурсан процессоор л ажиллаж болохоор YouTube-с айл цонсоол тэрэн дээр юм гаргаал. Тэрэн дээр яг өөрийнхөө болцсон гэж үзээд байгаа болохоор аюу тийм юутай л юутай ч юм тий. Яг ажилд сурсан процессоо үг гэж жоохон тийм хэцүү. Яг ажиллаад дасцсан процессоос өөрөөр хийхээр жоохон хүндрэлтэй талууд байсан. Гэхдээ тэгэл хэцүү үг давж ирсэн юм гээд сураал хэмж юм байна. Бид хэд өнөөдөр Man on the Moon хаас бас мэрэгнгээс очиж дуугаа сонсоод дуугаа авсан байна. Тэгээ өнөөдөр ер нь бол аяа сонсцсон юм чинь дууныхаа бас нэг хар зургийг ядаж гаргах чий гэж удаад. Тэгээ би болохоор яг тахилтынхаа хэсгийг бичээ суучин. Тэгээд одоо бадаг ол нэлийн жоохон ажиллагаатай санагдсан. Тэнгүүд нөгөө гурван артист ааш тэгээ. Нөгөө гурван эрэгтэй артистаас бас зөвлөгөө авъя гэж бодож байгаа. Ямарсан тахилтаа бич дуусчаад бадаг руу орё гэж бодчихно. Аяа ингээд түрүүн авчингуудаа ингээд бичгээд оролдоод бүр нааш цаашаа холхиол амир юм чинь. Гэтэ нэг дөнгөж ингээд бичиж эхлэх байж чинь. Нэг амир. Яваг одоо баг тийш шинжэнгөө бичих баха. Гэтэ энэс юу яад гэх юм байл л да. Амир юм. Нооник. Би ч одоо сайн хүн гэж өөрийгөө ингээд боддог байгаа байхгүй юу? Тэнгүүд миний дуун дээр болохоор тэр дуун битэн дээр болохоор би муу хүн болж дуулах ёстой. Би өөрөө ингэ тэгж бодож байгаа. Би муу хүн болж дуулах хэрэгтэй байна. Зүгээр тэгмээр байгаа. Тэнгүүтээ би ингэдэ өөрийнхөө муу хүнийг ил гаргаж ирээд тэр хүнээрээ ингэдэ үг бичүүлэх ёстой юм шиг. Яг санагдчих байгаа байхгүй юу? Тэр яг тэн дээр ингэдэ өөртөө амир юм. Тэг тэнцэлтэй. Тэг. Юу нэг тиймэрхүү дотоод юм тэнцэл явагдаж чинь яг муу хүн дийлэх нь сайн хүн дийлэх нь тэр нь яг тэр муу хүн сайн хүн аль нь дээс нь тэр нэг дууны өвний шүүс төрөн дээр яг гарч ирэх байх. Оо амар санд юм байна. Би бол ээ буруугаар бүтээлгүй байна. Би нэр гисээ дээс нэсхдүү амар санд юм. Дандаа нөгөө нэл өрөөд ингэ ингээл хөвтөө хийж байгаа маа дуу орж ирэл. Ага хэл орж ирдэг хөөе ойлал 40 тачин нэгдэг болохоор энд чинь нөгөө ганцаараа ингээл манай дор орж ирнэ орж ирэхгүй л орчихгүй тэг ил туцаарлт болгож байгаа юм чи. Ээж аваагаас хамжээ. Найз зөхнөөс их санаж байна. А нэр маань сэтэн чинь найз зөхөнтэй гэсэн шүү дээ. Тий. Вичэд ягт тэгээд чи олоо сурцсан. Баг ахта тандаа үйл үттэй хамт амьдэрч шүү дээ. Тэгээд гэртэрэнгүүд гурван ихч мэгчтэй ангууд ирчүүтэй шүү дээ. Эмэгтэйчүүдтэй шүү дээ. Амьдраа сурцсан болох нь асуудал гэдэг юм гэхгүй л юм. Яг манай хоёрын үед ч аахан өтөн ярьж болж байгаа юм байна. Их хоёр эмэгтэй эмэгтэй хүмүүс болсон юм. Би биэндээ жоохон дургу гараа юм. Тиймэрхүү талхал
ажиглаад шилэн тэгтээ гайгүй ухтуу. Тэгтээ тэгээд бүх юм гой сайхан байхгүй. Угаас ингээд таван газраас тэг таван айлаас таван айлын хүүхдүүд цуглаж байгаа нэг дээвэр дор. Тэгээд бүх юм ингээд perfect байхгүй угаас харилцаанаас ахуулаад ингээд энэ хүмүүс чинь бүгдээрээ тус тустай өөр өөр хүмүүжлтэй өөр өөр юм бодолтой. Тийм болохоор энэ дээрэд ер нь бол хөө илүү юу дэлээ одоо хүмүүстэй яаж яаж харьцгаа айгүй сурж байгаа гэх юм уу? Манайд бас өнөөдөр яг үдрээл очиод аяавсан болохоор энд очиод үгээ биччихгээл сууж ахшгүй байна. Би өөрийгөө амин нэлттэй л гэж боддог шүү дээ. Гэхдээ би нэлттэй гэж боддог ч тийм. Зөв яг ингэдэг өдөр тутамд надаа ингээд нээлттэй юм шиг би өөрөө санагддаг мөртлөө юм бусдын юм харах өнцгөр бол би юм амир дуугу ингээд юм хурангу тийм л юм шиг байна. Яг бусдын ингээд надаа хаал хилж байгаа тийм одоо юм зөвлж байгаа зөвлгөө ч юм уу яг тийгч ингээд бодоход ингээд хөргөж байгаа ч юм. Тэгээ яг тэ дассан газраа хүмүүс тэгэл хэлгүү тогтоолоод юм чинь эндээ тасах гэж бас жоохон юм болж байна. Тэгээ сонирхолтой л цааш яа болох нь. Тэгээд явцад бол хэд хэд маргаан гарсан. Би нуухгүй угаасаа хотлоо ярих дург. А тэгтээ тэр тоочмор байна. Яг юу болсныг. Зүгээр маргаан гарахын үед бол гарсан. Угаасаа гардаг. А энийг бол нормал гэж үзэж байна. А гэхдээ юм тунгаасаа хэтрүүл эн чин нормал биш болно. Тэгэд тийм болохоор ингээд бүдээрээ ярилцаад асуудлаа шийдээд одоо л ямар ч тийм проблем байхгүй. Урлын үний ихнэр гэдэг одоо найз хүн гэдэг айгуу тийм чухал үүрэгтэй юм шиг санагдаж байна даа. Тэр хүнийгээ нэгдүгээрт ойлгох хэрэгтэй, хоёрдугаарт ажлыг нь хийж байгаа юм дэмжих хэрэгтэй. Тэгвэл нэг тийм хүмүүс байдаг ш нь нөгөө тэгэхээр би ингээд зургтай явж ингээд инглиш хэлээр мэдтгэл чи яах гэж наадахын тоорсон гэдэг ч юм уу. Тийм муухай. Ойлгохгүй, ойлголцохгүй байх шалтгаан гардаг юм байлээ хүмүүс. Тэг маань найз хүн болохоор тэгдэг. Би өөр уучлаад хэлчихлээ. Гэтэл юу аюух ярилцдаг хгүй. Тэгэл би нэвтрүүлэгт орж байгаа. Одоо ингээд хинэлээ, өдөр нэр сануулээ гэсэн тэгсэн гэдэг юм чинь. Эхлээд яхаа жоохон хэцүү хэсэг гэсэн. Тэс нь өдрөл уулздаг. Тэр амир ойрхон байхгүй. Энд манайх л экзам гараад манай найз хүн хэдэг. Тэгэл нөгөө байн уулздаг болохоор тэнд нөгөө байн уулздаг гэсэн тогтолцоо юм гэдэг. Бүр уулзах болчихвол жоохон юм уу гэж. Надад ч гэсэн юм уу гэх. Өмнө нь бол яг хуцаа тэгэл санаж байгаа юм гэж юм гэж. Тэгээд тэр бол яг худлаа. Эдийн санах мэдэрч бишлээс юм шиг лээ. Одоо л яж ихнээсээ санах мэдэрч мэдэрчээ. Нэвтрүүлэгт ороход тэгэндээ яг ингээд юунаас бол амар эмэжсэн. Телевизийн шоу гэхээр монголчууд жоохон монголчууд байхад тэгээд би ч өмнө тэгж боддогс жоохон хашин маягаар өргөн анхны танилцуулж байгаа хэлбэр нь жоохон тийм юу гэж цаашаа хэлчихэд одтой ялтай мэгтэй байнд энэ шиг болчихолоо. Цаг айжсэн. Гэхдээ яг одоо айхаа болчихсон. Тийм болсон ч юм уу. А миний төсөөлөл болохоор анх левелтэй байх та шууд уран бүтээлтэй орно гэж ярьжсэн. Телевизийн шоунд орно гэж төсөөлөг байсан. Тийм болохоор арын ажиллаа зохицуулах жоохон хүндрэлтэй л байх гэсэн. Хичээл би далт ч юм. Ангны хэцүү байгаа юм одоо видалтын 7 өнөө эхлэхгүй л юм даа. Хэлж туван. Дүүд дээр очиж аяа сонссон. Айгуу гоё аяа байсан. Дуу сонссон. Тэгээд гайда гаргасан, баг гаргасан. Тэгэд айгуу амжилттай явж байгаа ерөнхийдөө бол ажил маань. Тэгээд гоё аяа хийж өгсөн. Менэн дүн мөн хата маш их талархаж байгаа шүү. Надаа ашигтай байна. Би нүг гэртэй байхаас л ингээд өөр төө цаг зав гаргаж байгаа ч юм уу. Тийм л санагдаж байгаа. Гэртэй байнгут ч угсаа хүн гэртэй үйл ингээд өөртөө цаг зав гаргахгүй шүү дээ. Гэртэй чинь би нэг тийм банк гэртэй байж байгаа хүн чинь шүү дээ. Дандаа ингээд гадуур найз мэж байгаагаа тэнцдэг байхгүй. Тэнгүүдээ өөртөө цаг зав гаргаад байгаа ч юм биш. Болчихсоо тэнгүүд яг би ингээд
тий, өрмөлтөлтэй амир их цаг зав гаргаж байгаа. Энэ нэг юм ганцаараа байхад манай нөө өрөөний хамтрагч шүү дээ бэлгүнэ. Бэлгүнэ ч бас юм нэг юм битэр хоорондоо ингээд хай нэг ярилцсан. Энэ ингээд хаа нэг ярилцдаг. Тэгтээ ингээд байнга ингээд аа ингээд нэг авганы шиг чалчаад яж чадахгүй шүү дээ. Тэнгүүт ингээд яг битэрийн тайп ингээд өөрчлөгсөн нэг юм холбогдох юм зүгээр холбоос яг ингээд зүү таарчж байгаа юм шиг нэ тиймэр. Хай хай. Юу вэ? Юу ийм? Оо, ноо гайтас сонсолоо яасан сал. Толгой гашлал ээ. Үгүй яах вэ? Би ямар ч зүйл тахилтаа гаргачихлаа өчтөр. Оо, гаргасан өчтөр аа. Тэгээд харах уу? Тэгэлт. Чи сэтэв юу яа? Би болохоор ийм их хүмээр хийж утдаг байхгүй юу? Одоо. Эхлээд болохоор нэг тийм ямар ч нэг талаатайгаа ингээд жоохон тиймэрхүү харилцаатай байж байгаа салсан. Тэнгүүтээ сүултээ тахилтан дээр нь чангардаг гэсэн байгаа шүү дээ. Миний аяг сонсож байгаа тийм. Тэр хэсэг дээр нь болохоор илүү тийм хүчтэй одоо чамраа харахгүй гэдэг ч юм уу тийм. Тийм одоо бол надад хэрэггүй гэсэн. Надад барагч яхан маагүй. Тийм яг. Тиймэрхүү агаартай тийм сэтвтэй гараа гэж бодсон байхгүй юу? Тэгээд ямарсан тахилтан нь болохоор юу яаж байгаа. Би хэрэг дутхгүй, би цөмөр дутхгүй, дараа гэж өгдөггүй, тэндээ чи тогтохгүй. Зя. Юу үнэн, энэ үнэн. Аргүй гэд нэг жоохон дэше фальцатар гардаг шүү дээ. Хүмүүстээр аргүй. Яг голын гайд нэрээ гоё тааруулчихвал те. Аха. Би нүг бидэд юу гайд гайгүй гаргасан шүү дээ. Тэгээд гайдн дээр ингээд гайдтай одоо юугаа рекордд сонсож аваад үгүй заахгүй таарал. Манай гур яаж байгаа бол энэ гур баг бичсэн баг тий. Тэгэхээр зүгээр ингээд үгэнд ганц үгэн дээр тий ингээд амар удаж байгаа юм чинь энэ аяа хийсэн хүмүүс яадаг бол гэж амар бодсон. Тэгээ одоо тэгэл заа тэ тийм хамгийн гол нь тэр аймаг гол хөдөлмөргүй байн те хүч хөдөлмөр гаргаж гаргасан аяын хоёулаа бүр амьдлуул хань тий тэрийн баллалчул те яг гоё би болохоор нэг тийм арай өөр сэтгэвтэй гаргая гэж бодод байгаа хгүй ер нь зөндөө чи ер нь хаал зураг гаргасан юм уу зүгээр сэтгэвэн гаргацсан байгаа тэгээ сэтгэн болохоор нэг тийм би одоо гялалцж байна те. Гэт энэ мөчөгийг тэн шиг ээ. Энэ гоё үстэй. Би энэ мөчөгийг аюул хүлээсэн те. Яг одоо өөр дээрээ өөрийнхөө тухайд үлээ гэж бодсон. Тэгвэл бас арай наалдах байх л гэж бодож байна. Мэдрэмжээ дараа нь ингээд дуулахад те тэр мэдрэмжээ авахад аюул амархан шүү дээ. Амар болно л гэсэн. Дүгнэн бол постэд хийхийг хүссэн юм аа л хийж байгаа. Тахилтан дээр чиний хэр ч хангардаг үлээ. 1020 нь бол ай бүрнүүд шүү дээ. Хэмнэлтэй. Гайгүй чангараадсэн тэ. Гэхдээ одоо ингээд хэд ер нь одоо ингээд баг сонсож унтж байгаа шүү дээ. Тэгэхээр яг ингээд яг дэл зөөдөндөө хүртэл сонссоор агаад одоо аваа гайгүй чи. Уусаа яалтчгүй аяа хаснаа цааш бүр битүү сонсоод юм. Баянгийн сонсоод тэгэл ямар ч юм нэг тахилт бол минийх гайгүй. Тэгээд гайда сонсож байгаа хэрэгтэй басчлаа гэдэг. Дэвшил. Одоо амын бол миний нэлийн чанга одоо хөгжмөн ингээд пс гэдэг амин гоё нэлийн чанга ороод байгаа байхгүй хүчтэй. Тэрийгээ дагаад яг өгөөч гэсэн. Чи дуугараас зүйлээ хэрэгтэй. Дуугараас зүйлээ. Одоо арай аваг байна. Нөгөө идэж яг өөртөөхөө үгийг бичээд агуулж байлаа харсан чинь өрөө өрөөндөө ороод яг нэг асуух гэхээр ингээд цаатай байлээ лээ. Яа. Саад болохгүй гэрэл байчмаар ах юм. Яг л өөртөө үгээ гаргах л та. Концертлогч ганцаараа дийлэн гэж бодож байна.
Харуслын амтыг ганцаараа мэдэрч байгаа юм шиг байна уу? Үгүйдээ хами бүгд л амтыг цамтай зүтгэж байгаа. Ганцаардаг чи ганцаараа дийлэн гэж бодож байна уу? Үгүйдээ хами чиний ачуур дүргэж чамтай. Харуслыг бадраж аргаж ийн гэж бодож байна уу? Үгүйдээ хами эцэг их чин завж байгаа. Бид бол нэгэн цаг хамт төрсэн найзууд. Гэхдээ зарим нь өдөө сүрдэг дайснууд асууй. Мэд нь хөдлөө. За сайн орой минь. Сайн уу? Яггүй шүү дээ. За. Яггүй л энэ. Тачи явлаа уу гэсэн үү дээ. Явахгүй шүү дээ. Явлаа л гэдсэн шүү дээ таид. Бүлкэн хаачих уу? Тэг тэг. Юу болоод юм? Яах та дээ. Ямар хор нэрлээд байна. За. Тийм бараг ширтэй л. Таид яга явгүй. Ууса юм ирсэн байсан уу таид. Тийм манай артистууд юу хийж байгаа юм бол энийг арай яаж өнгөрүүлж байгаа юм бол гээл сонирхол явчихна. Таар тэгэл харахгүй байсан юм тий. Одоо л харах ирсэн. Гэрээсээ хол. За тэгээд өөр өөр орчин төссөн, өөр өөр зам характертай дөрвөн артисттайгаа нийлээд ингээд нэг газар амьдарч байгаа шүү дээ. Хэр байна? Асуудал юу байна? Миний хувьд л гоё яваа. Яагаад гэвэл нөгөө нэг үеийн залуучууд дандахантай болохоор жоохон ах эсвэл дүү эсвэл хэцүү шүү дээ. Ах байвал жоохон ахрах гал, дүү байвал жоохон эргэлзэл хэцүү шүү дээ. Тэгэхээр нэг үеийн залуучуудтайгаа хамтдаа болох аюу гоё яваа. Шатаа энэ нөгөө юу гон шатаа юм. Карл Юнгийн зург дотч нь онлынх нь дууг нь манай ноёс домын сангаас авсаахгүй байх. Зураг авалттай гэж байгаа. Жохон тасалсан. Тэгээ юу нэг юм жохон үлдчихэл байгаа. Дусчихгаа л үзээл. 7 хоног хэтрэлцсэн. Тэгээ манай ноён шингийн 1 хоног нь 504-ийн тархалт өгч. 3500 өрөнд тавьчих юм чинь. Бүү. Аа. Эй болохоо яах вэ? Фойтын хорчин зөвхөн 70 ухамсар гэдэг бүгдэн шидэд байгаа бол юнгийнхаар нь архитект тэгээ ерөнхийд нийтийн ухамсаргүй гэдэг ойлголт байдаг. Бидний шийдвэр гаргалтын одоо нөө шийдвэр гаргалт нөө 70 ухамсараас гэхээс илүүтэйгээр нөгөө өвөг дээдс цуснаас тамцсан одоо мэдээллийн багтаамжууд ирээд бидний шийдвэр гаргалтанд нөлөөлөд байна. Тэнгүүтээ бүрэн дүүрэн бие хүн болох процесс нь ингээд өөрийнхөө муу талыг хүлээн зөвшөөрснөөр ингээд бий болтон болтой. Тиймэрхүү агуулгатай. Тэгээ дуусах чинь ухаан суучих гал юм да. Тэгээ өнөөдөр ямар ч сан дууныхаа үгэнээр ажиллаад өөрийнхөө боломжоор оролдоод суужин. Тэгээд манайхаа ер нь доор бүрнээл өөр өөртөө аяг авсан баа болохоор үгээ биччихгээл энэ тэндгүүл үгээ бичээл суучих шиг байна тий. Мэн ондоо муу ахаас авсан аян дээрээ хийсэн дуугаар дуусах цагаа. Тэнгүүтээ цаашаа бодсон яг өөрийнхөө өргөн гэсэн мессежийг агуулсан дуунууд дээр ажиллаад эхэлцээ. Тэгэд 20 охиносоо нэгийг яг дуун дээр хамт оруулах. Тэгээд нөх бодохгүй, болж өгвөл нөх бодохгүй цацчихна гэсэн төлөвтэй. Дууных нь хэсгээс явах юм бол салтала ноолго муталар гэдэг байгаа шүү дээ. Монголчууд аа. За ихнесээ явъя. За. За гоо ихтгэлтэй. Одоо жоо ирч үчтэй. Чинээ чи дүр гэж чамтай харуулсан амтыг ганцаараа мэдэрч байгаа юм шиг байна уу гүдээ амиг
Бүгдлээ талаадаа зүтгэж байгаа ганцаар би чи ганцаараа дийлэн гэж бодож байна уу? Үгүйтэй оми чиний ээж дүргэж чамтай Арвусыг балаж аргаж өн гэж бодож байна уу? Үгүйтэй оми эцэг их чинь зовж байгаа Бид бол нэг цаг тав түрсэн найзууд Гэхдээ зарим нь өдөө сүрдэг дайснууд Асуу мэнд нь хутаа байсан үү юу дайсан уу? Эцүү үр чинь ганцаараа чинь нөхөд явж байсан уу? Мэнд чинь энэ чинь хийдэг юм аа хийгээ зүтгүүлээл Аяда хийж чадахгүй ч өрийгөө үзүүлээл Гэрээсээ гарахтаа ичидээ нэг үнэрлүүлээл Заримдаа таныгаа санаа динчээ хүндүрлээл Дусамжуудын бүхэлдээ ахтарыгаа хүндэрлээ Хамуудын нэг гэр бүлдээ айдаа шүүгэж илэгт Мэн чинь эцэж жиргэлцэхгүй Танар намайг мэдэндээ За авъя А энэ бүр хаал өвчин яваад байгаа юм уу? Тий, бичээ явж байгаа. Энд үл авсан. За, байж гараа. Тий. Энэ айгүй айгүй байна. Энд таслая. Эсвэрхгүй. Нэг явахаар. Амар ширүүн амсглаа авах та. Ингээ. Захаа явъя эхнээсээ. За. Ганцаар гэж ганцаараа дийлэн гэж бодож байна уу? Үгүйтэй оми чиний ээж дүргэж чамтай Харуулсан амтыг ганцаараа мэдэрч байгаа юм шиг байна уу? Үгүйтэй оми бүгдлээ талаадаа зүтгэж байгаа За авъя За ахаа нэг дублий авъя За За сүүлэх шүү Гоё юм шүү За гоё битгэлтэй Yes sir Let's get it Hey Ганцаар гэж ганцаараа дийлэн гэж бодож байна уу? Үгүйтэй оми чиний ээж дүргэж чамтай Харуулсан амтыг ганцаараа мэдэрч байгаа юм шиг байна уу? Үгүйтэй оми бүгдлээ талаадаа зүтгэж байгаа За байж гараа сцаагаан дөө. Бид дээшээ ганцаардаа гисэн ганцаардаа ганцаа ингэ дээшээ явчлаа шүү дээ. Тэрийг жоохон доош нь. За. Ганцаар гэж ганцаараа дийлэн гэж бодож байна уу? Бид хүчлээрээ хүчлэхэн гэдэг шиг одоо жоохон эмоцтой. Тэгэхээс ганцаардаа гэж биш үү? Окей. За. За явъя. Yes sir 2022 Let's get it Ганцаар гэж ганцаараа дийлэн гэж бодож байна уу? Үгүйтэй оми чиний ээж дүргэж чамтай Харуулсан амтыг ганцаараа мэдэрч байгаа юм шиг байна уу? Үгүйтэй оми бүгдлээ талаадаа зүтгэж байгаа Ийм богинохан явах юм уу? Үгүй ингэ тасрах гэдэг байх аа Дараагийн тахилтыг явуу гэхээр амьсгалахгүй байхгүй Эхнээс нэг сонсчээ. За байж гараа. За. Тэгээд гайд сонно. Харин жоо хоосон л санагдаж. Тэгээд чанд энэ доордод байгаа юм шүү өнгөс. Аа. Сайн дуусан ч нэг тэгээд санагдлаа. Чамааш дутдахгүй гэх юм. Доошоо.
Тэгээ нэг бүтэн 80 дээш л үлээ заяа. Тэгээ дууныхаа энэ юмд орохоор л юм байна та. Тэ юу гэдэг хүлээ нөө мэрэгжлийнхний ярдгаар. Тэ. Тэ миний яриад байгаа мэдчихлээ та. Тэ наа ингээ хэр нөө нөх амт нөө нэг амшиг сүнс өдр хэрэгэд боллоо. Дууныхаа сүнсэнд ороод өгөөч тээ. Тэ нэг юм үнэнгээсээ дуулаад ирчих амтай болно шүү дээ. Тэ заах шүлэг хараа л хахаа нэг аялал би доолох дуртай хүн гэж юм шиг. Энэ аа хоёр дор юунын дээр угаасаа гайдэн дээр нь тэгж угаасаа ажиллахаар л юм. Тэгээд хипхоп дуунаас угаасаа наа чи хамаагүй өөр угаа шүү дээ. Энэ pop дууны одоо abstraction гэмээр concept. Чи яг хийж байгаа юмдаа л зөвхөн хөв төлөрөх шүү дээ, таахгүй юу? А тэгээд чи өөрийнхөө рүү чи наа чи өөрчилж бол яагаад гэхээр чи энэ дууны эзэг болох гэдэг шүү дээ, ойлгож байна. Тэгээд чи илүү юм өөрийн болгож байгаа шүү дээ. Хоёр дугуур та. Нэг хоёр. Дахиад дугуур. Нэг хоёр. За яваа. Метр секунд. Дугуур. Нэг хоёр. Нэг. Я. И пауша бай тренд на политикова. За яваа. Сенза тугача сухус на мотал бимурту тошо. Түүний юм их болсан яг л гарын там хууны чинь өдрийн хөлөө. Тэгээд тоотой яст юм ч болохгүй хүмүүс нүрээ дараа зэтгэж байгаа. Үзэж байгаа хүмүүс тахиж үтээ түрүү бидний хүмүүс үнэхээр хамгийн чанарын гонтаа. Би татсан сайхан тоотон хий байх бай гэж юу. Би хүний өмнө хутаа шахаж айж байдаггүй. Би хиний чохны нүрэн дээр нь дэр тавьдаг хүн. Ингээд тасдаг. Нэг явахгүй шээ. За ахаа нэг авъя. Амар дарга, супер дарга. Ямар нэгний охны дээр нь дэр тавигддаг уу тий? Тавигддаг. Юу хаашаа тий? Дизайн цаасан байчаа сүхмэс нама томтон гимөт үтээсэн. Би хүний юм их болсон яг л гарын там хурууны чим өдрөөр хорсон. Нада тутла хийдик мөч тодрох юм нүрэ дараа тэлдэг би гонтлоо. Өсөж гэн хүмүүс тахиж үтээ төрөл бэлэг гүгий сүлийн үеийн хамгийн сайн чандрын гонтлоо. Би байж магадгүй би гаднаас их тодрох юм хэр байх бай гэж юу. Би хүний өмнө хутаа шахаж байж мэдэхгүй. Би хиний чохны нүрэн дээр нь дэр тавьдаггүй. За окей, энийг авъя. Ахаа нэг авъя. Ахаа нэг дүбэл. А саний хэв гоцоо. Энийг авчих шүү. Ахаа нэг дүбэл. За. Жохон микрог ойрхон баймар байна. Тий. Микрог ойрхон. Аа. Аа. Яг ойрхон байна. Шо ойрхон.
Зай. Аа. Цагаан мэдрэмжтэй. Gonna stay up. I'm only gonna pay it up. It's all the people paying up. Selling them. Just to go get gentlemen. I'm so sick of the gentlemen. I'm sure I'm not tonight. Hey. Get in there. Get you. All the people paid out. Standing there. Check the cookie, gentlemen. I'm so tough, the gentleman. I'll show you how to know. You look like a Бодлоо дуртай яцаа шандрах бэ хийх хүмүүс ярьдаг шиг тийм хүн шиг явах бэ хүн шиг амьдар маар хүн гэж яг юм бэ хүн шиг дуртай бас түүнтэй хүрдэг тусын цагтаа болсон юм л болчих амьдрал дэмд явах шалтгаан болчих үхчихгүй сайхан юм бол монгол амьдрах хэцүү юм бол монгол Бисэн үцээрэд түн монгол Битүүгін зүйнээ бүгдэж монгол За, яуэ! За сонсчихно. Аха. Чам доор дотоо нөө ер нь бадагч нь. Харин. Яа, яа. Хачаа хэцүү байноу? Яаж ийн? Тэгвэл ингэ. Чиний өнгий чинь дээшлүүлээд үзье. Тэгээ чи нэг яваад чеклээд үз тээ болохгүй бол буцаад энэ дээр яач болно. За энэ чам дуулахад яаж вэ? Арай гайгүй байна шүү. Арай гайгүй сонсогдчихээн. Яа. Тэгэхгүй түрүүний юу ч юм бэ? Бадагч нь юу сонсогдохгүй байхгүй. Харин тийм ээ. За тэгэхээр энэ дээр ерөнхийдөө гусах юм биш үү? За.
өгдөгөө өөрийн амьдралаад өгдөө хошу дүрхэн болтихөө За энэ хүүхдүүд ч яах гэдэг хүүхдүүд лээ. Амьдрах гээд байгаа хүмүүс байгаа юм байна. Бас артист болох гээд байгаа ч байгаа юм байна. Яах гэдэг вэ? Тэгээ одоо болмаар байна гэдэг хүүхдүүд ч байгаа юм. Тэгээ артист одоо болохын тулд одоо яг яах ёстой юм шиг бод гэж санаачлаа. Артист хүн ер нь ямар байх ёстой гэж бодож байна. Шантардаг байх хэрэгтэй. За шантардаг байх хэрэгтэй. Тийм тооштой. Том кин. Тооштой хэрэгтэй гэж. Өдрөмжтэй. За тэгвэл артист болчлоо. За тэгвэл зүгтэй л байх хэрэгтэй. Үзэн санааныхаа юм уу чөл саад байгаа юм уу зүгээр. Өтрий бодлоос ойлгосон. Тийм. Тэгвэл Тэгэхээр яг бүх хүмүүс дээр очингуудаа ямар ч хайрцаггүй болчихсон шүү дээ. Яг нийтлэг шинжин гэх юм бол оо хүмүүст хүрээд байгаа юм чинь ямар нэгэн оо ямар нэгэн юм өгч явах шүү дээ. Тэгэхгүй бол яг артистууд чи яг ямар нэг материалыг үнц нь бүтээж байгаа юм уу гэсэн байхгүй шүү. Тэгээ ер нь дээр артист хүний нэг бүтээж байгаа үнц нь юу вэ? Тэр аймаар сүнгэлтэн шүү дээ. Гэхдээ яг үнц суртлах гэж бодож байна. Үзэл санаа дэлгэрүүлэх гэдэг шүү дээ. За. Тэгээ үзэл санаа дэлгэрүүлэх гэх. Тэгэхээр үзэл санаатай байхын тулд бас хуу хүн болгоо өөр юм гэсэн үзэл санаатай байж тарах нь шүү дээ. Өөрөө үзэл санаагаа ологгүй хүн ер нь бол артист байвал учир дутагдaltaй болж таарж шүү дээ. Тэ саяны ярианаас бол. Тэгэхээр үзэл санаан дээр ярилцахад ямар үзэл санаатай байвал гэдэг нь одоо уг хүн болгоны өөр өөртөөх нь үзэл санаа байгаад шүү дээ. Тэгээ нийгмийг харах өнцөг ч юм уу одоо юу гэдэг нь уран бүтээлч болгоны заа нийгэмтэйгээ заавал ойр байх хэрэгтэй эсвэл нийгмээсээ тасрах хэрэгтэй бол энэ тал дээр юу гэж бодож байна? Надад бол нэг дуу гэх хоёр төрлийн амлаад байгаа санаатай л тийм. Тэгээ нөгөө интроверт экстраверт гэх шиг өөрөөхөө мэдэрсэн юм удаа ингээд жишээ авч гаргангууд адилхан юм мэдэрч хүмүүст амар тотон санагддаг. Нүгүүлтэй экстраверт гэхээр яг одоо цаг дээр өрнөж байгаа юм ингээд процессуудыг дуу болохоор одоо дээрээ төвлөрдөг гэх юм уу та. Нөгөөдүүл нь болохоор яг ингээд 10 жилийн явцад ингээд хандлт нүсдэг ч юм амьдсаар байдаг. Тэгж л хард шүү дээ зөв чинь өөрөж. Тэгээ нуран бүтээл гээд байгаа юм бас зарим янз янз л байх шиг дотроо. Би бол яг хөгжим тайртай уран бүтээлч болж яваа уучраа олж байгаа хүн гэж өөрийгөө хараад байгаа байхгүй. Тэгэхээр бас доотлоо үе харахаа бас тэднэрт итгэх ёстой. Тэднийг дэмжих ёстой гэдэг өнцгөөс бас байр суурьтай байдаг. Тэгээд дээд үеийнхнээсээ болол тэр даруулга гэдэг юм аа суралцж байдаг. Болоогүй гэдэг баян гарч идэг ч юм уу. Артист ч юм уу уран бүтээлч болчих бол амархан бах зүгээр яг хуу дуртай юм аа хөөгээ дуу хийгээдэж болох л ах л та. Тэрийг н хүмүүс таа сонсоод байх боломжтой л та. А тэгээд бүр цаад зорилго нь юу вэ гэдэг нь бас айгүй сонирхолтой л та. Яг миний үзсгэс бол сонирхож ин л та одоо энэ залуу одоо шинэ үеийнхнээс гал миний хувьд бол яг шинэ үеийнхэн одоо таадч одоо энэ тэмдгийн яг тус тустай зөв яг энэ амьдралаас ингээд нийгмээс ингээд нэг юм төлөөл болоо байж байгаа байхгүй нөгөө талаараа нийгэмд бага хүмүүсийн нөгөө талаараа төлөөлөл гэдэг үгнээс би энэ удаагийн ярилцлагыг илүү төлөхөө яг уу зөндөө олон шинэ залуу уран бүтээлчд нэг үе цаг үе ботгож зөндөө олон хөгжим хийдэг хүмүүс гараад ирчлээ. Хүүхдүүд гараад ирчлээ. Зөндөө олон уран бүтээлээ хийждэг, өөрсдөө бүгдийг нь хийждэг хүмүүс гараад ирчлээ. Тэгэхээр артист хүмүүс бас олонний дунд үг үйлдэлээ би зөв авч явах хэрэгтэй байх нь байна. Миний үнцг шүү. Тэгээд энэ ч санал нийлж байгаа бол санал нийлж байна гэдэг. Үгүй гэвэл
үгүй гэдэг бас зөрөгтэй илэрхийлээд яагаа үгүй гэдгээ бас тэрэн дээрээ бас байр суурьнд байвал бас сонирхолтой гэж бодож байгаа. Дандаа нэг талыг бас гараад байвал бариад байна гэж болох уу. Тэгээ миний ярьж байгаа юм дандаа зөвч байна гэж болох уу. Тэгэхээр залуу үеэсөөч бас өмнөх үеийн суралцж идэг гэж бая бас хардаг. Тэгтээ дандаа ах гэд бас хургаад байна гэж болох уу. Одоо бас дандаа ахтай заагаад байна гэж болох уу. Тэгэхээр нэг юм нэг юм ямар нэгэн хүмүүсийн хоорондын ойлголцол дээр ямар нэгэн зааг гарах тусмаа тэр дүнд үл ойлголцол гарч идэг гэж боддог. Эсвэл би ч хамаасаа ах ч юм уу. Тэр зүгтээ яадах тань уу. Тэгээ амьдралын давтамжндаа ингээд нөрнөл ингээд 365 онгийн давтамж яваад байгаа шүү дээ. Өлсөлтөл. Хамтууд нь болохоор яг давтамжндаа амар туршлагатай болсон. Гэхдээ яг хитрхи туршлага дээр дөрөөсөр байгаа зарим юм ийм анзаардгүй. Тэгээд залуучууд нь болохоор ингээд үзчил явж шүү дээ. Тийм болохоор шинээр ингээд авч байгаа болохоор анзаарах анзаарахгүй тэл. Зарим хүмүүс баг рефлексээр амьдраад идэг болсон санагддаг шүү дээ. Яг нэг хариу үйлдэлээр юм зүгээр тий. Амьдрал нь рефлекс болсон тий. Тэгэхээр тийм ритмд орж амьдрах хэвэл болоо яах хэвэл болоо. А уран бүтээлч хүмүүсүүд ингээд байнгын өдрүүлгийн юм татамжтай нэг их юм байх юм бол уран бүтээлч байх боломжгүй гэж үзэж байгаа байхгүй юм яа. Тэг миний уунаас л амар яг тийм хичээ сургуул гэсэн тойрогдчих уугасаа яг шин нүг мүгч гардгүй штэ. Нэг тийм нэг ертөнцид ороод ингээд орчиж ийн л гэсэн үг л дээ. Тэг ингээд давтамжинд өдөр нь ритмд орчиж ийн гэсэн. Бүх юм давтагдаад дахаар ингээд яг тэр орон зайтай л давтагдаад л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийм цоо шиний мэдрэмж шин тэр дундаас давтамжинд дундаа шин мэдрэмж төрөхгүй л гэсэн үг юм байна тэ. Яг ингээд бугалцсан мэдрэмж ч юм уу ан дээр хахараа шүгдэхгүй гараад тэр үедээ тухайн үед нөө шүлт төр нь биел байгаа шүү дээ. Надад таалагч юм л тэл гой олчих ингээд өөртөө дүгүнчвэл хүмүүсийн шүмж сонсдог юм яа гэв. Тэр нь болохоор яадтай юм шиг санагдчих шүү дээ. Амар тийм хүчтэй сэтгэл хөдлөл мэдэрчээд одоо найстаа ч юм уу уран бүтээлч нэ даваатлах нь болохоор өөртөө тийш нөө сэтгэл засалчих юм шүү дээ. Эмчилгээ хийдэг юм шиг. Сэтгэл хөдлөлийг ч одоо гарахгүй бол тэгээд түр бугтгаал муугар гардаг гэдэг шүү дээ. Тэр шиг ингээд дооны өг мөг бичээд ч юм уу яа ч гот нөө хүнд илэрхийлчих юм шиг амар тийм дотоосоо тайвширч нөө ярь чадахгүй зүйлээ гаргацсан гэсэн үг шүү дээ. Үгээрээ илэрхийлж чадахгүй. Тий. За та тэгэхээр сая дууга хийсэн байлээ тэгээ сонссон. А хипхопчтой хувьд бол арай хипхоп төр миний нэг өөрийн гэсэн нэг үзэл бодол байдаг. Тэр нь амьдралтай хипхоп ойрхон байх хэрэгтэй гэж боддог. А амьдралтай ихэс үлөө үнэнтэй ч юм уу. Тэгээд ямар ч та ч нөгөө нэг яг үнэн дуунууд санагдсан, үнэн үгтэй дуунууд санагдсан. Тэгээд тэр талаасаа тэгээд гурван рэперийн хувьд л энэ нөгөө яагаад ингэж яриад байгаа вэ? Нөгөө энэ pop одоо энэ дуулалт тэгээд энэ hip-hop хоёрын нөгөө нэг бас ялгаа байгаа л да. Тэгээд эхлээд яг өргөтчүүдээс эхэлчихээ. Hip-hop гэдэг юм Америкийн нөгөө нэг ялгуурлан гадуурхаас үүсэж тэ тэрний эсрэг тэмцэж арьс өнгөний үзэл одоо нийгмийн хувьд одоо Америкт бол хувьсгал хийсэн тэм чадaltaа хөгжмийн урсгал байгаа даа штэ. Урал лойзонгоос үүсэлтэй тэ нийгэм талбай дээр загсаал хийж үзэл бодлоо нэгтгэж тэгээд тэрүүгээрээ хүмүүс хоорондоо үзэл санаа үзэл бодлоор нэгтгэж тэргээ илэрхийж урал лойзонгийн шинжтэй тэгээд бүөнөр үгээ хэлж нийгмийнхаа эсрэг маш хүчтэй хүчтэй янз янзын мөрөлдөөнүүдийн үр дүнд нэлээд их золиостой бас ялалт байгуулсан хөгжмийн урсгал гэдэг үднээсээ тэгээ миний хувьд бол бас тэр талаас нь бас эрхэмлэж хардаг. А манай Монголд яг гудамжны танка эсвэл залбин юу гэдгийг жоох юм харагдах байдал юу гэдэг өнгөц хэсгийг нь өнгөц хэсгээр нь жоох дүгэндэг. А цаашаад энэ хүүхдүүдийн хипхоп дууны үгнүүдийг сонсох юм бол тэр дунд яг тэр хүүхдүүдийн амьдрал явж идэг зөрчилдөө нь явж идэг тий. Хүрх гээд байгаа мессеж тий өөрөө илэрхийлэх гээд байгаа юмнууд нь явж идэг. Тэгээд сайн хипхоп уран бүтээл гэвэл зүгээр өөрийнхөө хүссэн үзэл бодлоо илэрхийлж байгаа. Гэтэ байнгын тэмцэгч байна гэж байна уу? Зарим нь өөрийнхөө хувьд тэмцээд болцсон зүйл дээрээ зарим нь
амьдралыг enjoyдж байгаа хэсгээ бас дуулаад явж байгаа ч юм уу тань л те. Бас юм болон нэг талаас харах өнцгөөс харуул бас нөгөө талдаа бас туйлшрал болчих واخ тий. Бидээ дамжилцъя.